Боловсруулж хахад бас тэгэл алдаа тооноотой шахуу орж ирчээд нэг юм баталсан юм аа. Тэгээ одоо ингээд энэ нэг уулан засчмаар байдаг. Зарим одоо тоо мэдээллүүдийг харахаар бас ингээд сонин төр зургууд харагдаад байгаа. Тухайлбал хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлнэгээ тавьсан чинь хамтын маргааны гэрээ хилцээрийг сайжруулна гэдэг нэг юм тавьсан байгаад байгаа. Яг хөө нэг арга нь мөн. Гэхдээ яг одоо бодит төр яг хичнээн чанартай байнгын ажлын байрыг бий болгох юм бэ гэдэг ийм одоо тодорхой зорилтууд бол тавих ёстой. За сая тэр эдийн засгийн төсвийн доктортой байдлын зөвлөлийн одоо хүмүүс бас хэлж явах шиг байна. Зарим юмнууд чи ингээд тодорхойгүй байна, хэмжиж болохгүй байна, хэд хэрэггүй байна. Тэр бол үнэн. Тийм учраас одоо маш олон улс орнууд бол энэ эдийн засгийг сайжруулах хамгийн түрүү чанартай ажлын байрын тоог одоо маш чухалчилдаг. Тийм учраас одоо эх 27 хоногт хичнээн чанартай ажлын байр бий болгох. Нэг чанартай ажлын байр буюу урт хугацааны ажлын байрыг бий болгоход хэдэн төгрөгөөр тооцож та бүгд ирнэ одоо төсөл хөтөлбөрүүтээ уялдуулт юм бэ. Зарим том төсөл хөтөлбөрүүд чи ихэнх нь гадны хүмүүс орж ирчээд ажил хүчээ оруулж ирээд гаднаас ихэвчлэн бараа бүтээгдэхүүн аваад сургуулийн сандал ширээ хүртэл одоо урд хятад үйлдвэрлэсэн хятадын одоо ажлын байрыг дэмждэг ийм сандал ширээг оруулж ирээд юм хэвээрээ байгаа шүү дээ. Тэр ийм зүйлийг уялдуулах тал дээр одоо яг ямар төлөвлөгөө байна? Энэ бол гэхдээ зөвхөн хөдөлмөрийн яамны асуудал биш шүү. Манай яам болгон төсөв захирж байгаа хүн болгон энэ мөнгөний хэдэн хувийн жижиг дунд үйлдвэрлэл Монголдо үлдэх, цаашдаа ажлын байрыг бий болгох, цаашлаад нийгмийн даатгал, улсын төсөвт татвар төлдөг ийм хүмүүсийн тоог бий болгох вэ гэдэг дээр нэг тийм ерөнхий одоо юу тооцоол бол одоо хармаар санагдаад байгаа. Даанч одоо энийг одоо олон удаа ярьлаа гаргаад тавьчихдаг хүн бол байхгүй. За дараа нь дундаж давхаргыг нэмэгдүүлнэ гэж тавьдсан байгаа. За тэгээд дундаж давхарх гэдэг одоо муу сайн хэлүүлээд одоо ингээд нэг цалин мэлэн нэмэхээр ерөөсөө л болохгүй юм өсч чинь гэдэг нэг юм яриатай. Яг дундаж давхарх чи одоо яг сая бол багш эмчнэрийн цалин өсийг бол нэмлээ. Тодорхой хэмжээнд одоо энэ дундаж давхархыг чинь одоо эзлэх хувь бол нэмэгдэх болов уу гэж би борж харж байна. За тухайлбал ахмадуудыг ярихад нийт ахмадуудын чинь үндсэндээ 91 сая 500-аас доош тэтгэвчтэй. Нөгөө ядуурлыг буурахгүйгээ шалтгааны чинь ихэнх хувь энд явж идэг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд чинь одоо 300-400 орчим мянган төгрөг амьдарч байгаа. Тэгэхээр нөгөө дундаж давхаргыг нэмэгдүүлнэ, ядуурлыг бууруулна гэхээр энэ хүмүүсийн орлогыг нэмэгдүүлэх асуудал дээр одоо яг ямар юу байна вэ? Яг зөвхөн нэг ялтааж харагдаж байгаа юм юу гэхээр энэ хамтын тэтгэвэр дээр 8% гэжээс 29-гээ тавьчих чинь тоог дэлгэрүүл тайлбарлаж өгөхийг хүсье. За орон сууцны асуудал гэдэг байгаамаа. Моргжийн зээлийг нэмэгдүүлнэ гэсэн. Одоо моргжийн зээл чинь нэмэгдсэн үү? Нэмэгдэх юм одоо найдвар байна уу, байхгүй байна уу? За хөдөө орон нутагт одоо болсон хүчний одоо доктор сурчлыг нэмэгдүүлнэ гэж тавьсан байсан. Энэ бол ерөөсөө маш том нэг зүйл нь бол саяны цалин хөлстэй холбоотой асуудал. Хоёрдугаарх нь орон сууц юм байл. Суманд очихоор орон сууц байхгүй учраас тэр хүмүүс чинь 1-2 жил ажиллаад буцаад хүрээд ирж байна. Тийм учраас энэ тал дээр эхний ээлжинд нь орон сууцтан дээр сум болгонд одоо орон сууц мууц барьна гэдээс энэ асуудал юу болов аа гэж. За санхүүгийн хүртээмжийг нэмэгдүүлнэ гэсэн зээлийн хүү хэдэн өөр буурав. Банк санхүүгийн байгууллагуудын хүү хэдэн өөр буурав. Хичнээн хүн зээл авсан дунджаар авсан хүн төлсөн мөнгө нь хэдэн өөр буурваа гэдэг. За төрийн албаны мэрит зарчим доктор сурчлыг нэмэгдүүлнэ гэсэн төрийн албанаас хичнээн хүн гарсан бай. Хэдэн хүн шилжсэн бэ гэдгээр одоо би төрийн албаны доктор сурчил чадах нэмэгдэх болов уу гэж бодож байна. За гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд 98 тэрбум гэж ах шиг байна. Зарим яамдынх нь бол их нийтээр тоологдож ах шиг байна. Тэгэхээр нөгөө дундаж бүлгийг нэмэгдүүлэх гэдгийг чинь тооны хамаарал яг яаж харагдаж байна вэ гэдгийг. За ажлын хэсгийн 5 номерын микрофоныг нэ. За хөдөлмөр эрхлэлтээс нь эхлэе. За 25 оны жилийн эцсийн байдлаар Монгол улсын хүн ам 3.5 сая. Хүн амын 66% буюу 2.4 сая хүн хөдөлмөрийн насных байна. За хөдөлмөрийн насны 100 хүн тутамын одоо 59 нь ажил хийж, 3 нь ажил хайж, 38 нь ажил хийх боломжтой сонирхолгүй ийм хэлбэртэй байгаа. За хөдөлмөр эрхлэлттэй байгаа ажилтны тоо өмнөх оны мөн үеэс 38 мянган хувиар нэмэгдсэн. 1 сая 384 мянган төрсөн. Зөвхөн одоо би хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбарт энэ атрын дөрөв, хүнсний хувьсгал, цагаан алт төлбөрийн хүрээнд 38 мянган ажлын байр шинээр бий болсон байдаг. Тэгэхээр ажил хүчний оролцоо манайх нэг
62.3% байгаа. Нийт ажил хүчнийхаа. Энэ их өндөр тоо. Ер нь эдийн засгийн одоо ойролцоо үзүүлэлттэй одоо манай хөрш одоо Солонгос, Хятад, Казахстан гээд Вьетнам гээд авахад ажил хүчний оролцоо нэг 65-аас 66% таа байгаа. За энэ манай 62.3-66% хоорондыг үзэхэд нэг 60-аас 70 мянган хүний ажил хүчнийг одоо бид нар нэмж ажлын байраар хангахад манай ажил хүчний оролцоо их дээд потенциалтай хүрнэ. Өнөөдөр үндсэндээ бүхий л салбарт эдийн засгийн өсөлт гарцсан. Бидэнд тулгамж байгаа нэг асуудал бол ажил хүчний хомсдол. Бүх салбар мэргэжилтэй болсон хүчингээр дутж байна. Дотоодын ажлыг ус хангахаас илүү бид нар салбарын өсөлтөд хангахад гадаад ажил хүчний оролцоог одоо хангах бодлогыг авч хэрэгжүүлэхгүй бол оройтчих. Хөдөө аж ахуй, аж үйлдвэр, боструулах салбар, уулуурах, аялал жуулчлал, үйлчилгээ гээд бүхий салбарт гадаад ажил хүчийг авч ашиглах цаг нь болсон. Энэ 63% гэдэг бол их өндөр хувь шүү. Өнөөдөр Монгол улсад ажил олдохгүй байгаа зүйл байхгүй. Сайн дурын харин залхуурал бол өндөр байна. Ялангуяа орон нутагт доктор суурьштай ажил чиглэлээр бол төрийн албанд 20-40% нэмэгдлүүдийг өгсөн. За 25 оны макро эдийн засгийн үзүүлэлтэн дээр өрхийн орлого дээр орон нутгийн орлого хамгийн өндөр. 10-аас дээш хувиар хөдөө орон нутгад иргэдийн өрхийн орлого нэмэгдсэн. Төв суурин газар өрхийн орлого 2%-тай дунджаас бага байгаа. Тэгэхээр хөдөө орон нутагт орлого сүүлийн жилүүдэд нэмэгдэж доктор суурьшилтай ажиллах орон зай боломж нэмэгдэж байгаа. Ялангуяа сүүлийн одоо хэдэн жил мал маах түүх хийдэг үнийн өсөлттэй холбоотойгоор малчтын орлого бол нэлээд өндөр түвшинд хадгалагдж байгаа. Орон нутгад ажиллаж байгаа төрийн албан хаагчдын цалин орлогоч төв суурин газрынхаас 20-40% илүү нэмэгдэлтэй. Доор үед моргежийн зээл авахад 3% моргежийн зээлтэй амны орон сууц барих хөтөлбөрт хамрагдах давуу боломжтой ийм байж байгаа. Тэгэхээр 27 оны төсвийг бид нэр төлөв байдлыг яаж хийвэ гэвэл эдийн засгийн идэвхжил жоохон сул гарч байгаа. Ялангуяа уулуурхай хөдөө аж ахуйг цэвэрлээд харах юм бол хамгийн их ажлын байрыг хангаж байгаа худалдаа, үйлчилгээ, одоо тээвэр, барилгын салбарын идэвхжил жоохон сулрах юм хандлага үүсэж байгаа. Иймд бол төсвийг жоохон алдагдлыг нэмж өгөөд энэ зарцуулалтаараа дамжуулаад эрэлтийг нэмэлдүүлж эдийн засгт дэмжих юм бодлогыг энэ 27 онд төсвийн хүрээнд ийм бодлого оруулж ирж байгаа. За нөгөө талаар эсрэгээр эдийн засгийн идэвхжил сайн байгаад одоо 2012 онд шиг эдийн засаг өсөөд халаад эхлэх юм бол бид төсвийг бол ашигтайгаар батлаад хуримтлал үүсгэх төсвүүдээр хуримтлал үүсгэх явдаг. Тэгэхээр эдийн засагт хэд өндөр идэвхжил бий болохгүй, инфляц өсөхгүй байх ийм макро эдийн засаг докторжуулдаг юм бодлого. Тэгэхээр эх жилийн тухайд энэ жил ч мөн адилхан бид төсвийн алдагдлыг тодорхой хуулийн хэмжээ нэмэгдүүлээд эдийн засгийн эрэлтийг нэмэгдүүлж эдийн засгаа дэмжих юм бодлогыг хэрэгжүүлнэ. 27 оны төсвөрөөний мэдгэлээр төслийг 1.7 их найт төгрөг алдагдлыг тэнцэх хэмжээнд барьж орж байгаа. За энэ төрийн албаны зөвлөл асуултанд хариулах хэрэгтэй. Бид 7 номер дээр очиж бэлдэж байгаа. За Монгол банк дараагийн тэр санхүүгийн үртэм зээлийн хувь яаж буурсан бэ гэдэг асуултанд орон сууцны зээл өсөх боломж нь хэр найдвартай вэ гэж асуусан шүү дээ. Энэ дундаж давхартай холбоотой асуултанд хэн хариулах вэ? За 7 номер дээр очиж байгаа хүмүүс. Эсхийн 7 номерын микрофоныг нэ. Төрийн албаны зөвлөл ажлын албаны даргач авсан. За нийт 226,895 мянган төрийн албан агч байсан бол 25 оны жилээцээр 27,517-оор цөөрсөн байна. Энэ 9% бууралттай нэлээд хамааралтай. Түүнээс ажлаас өөрийн санаачлагаар 18,994 чөлөөлөгдсөн байгаа. Ингээд төрийн албаны зөвлөлийн тайланд бүх ангиллаар тайлан гаргасан гишүүдэд хүргүүлсэн байгаа. Баярлалаа. За ажлын хэсгийн 5 номер. Дээрээс нь 9% хэмнэлтийн бодлогыг засгийн газрын бүх байгууллагын бүх яамдууд хэрэгжүүлсэн. За мөн одоо сул орон тоонууд 10,000 гаруй орон тоо байгаа. Энэ дээр нөхөн одоо хангалт буюу шинээр ажлын байр үүсгэж зардал нэмэхгүй байгаа. Тэгэхээр засаг бол болцоотой бүх хэмжээнд хэмнэлтийн бодлого хэрэгжүүлээд эхэлсэн байна. За гэр бүл төлбөрийн юу авлаа? 7 номерын микрофон дээр. Та бүхэн өдрийн дөрөгийн гэр бүл төлбөрийн агуул яамны санхүү хөрөнгө оруулалтын газрын нэгтэр байна. За Монгол Улсын 2027 оны хөгжлийн төлөвлөгөөнд гэр бүл төлбөрийн агуул яамны
биедан хэрэгжүүлэх 16, хамтран хэрэгжүүлэх 7 арга хэмжээ туссан нийт 98.1 тэрбум төгрөгийн хөрөнгийн хэмжээл туссан байгаа. За хөдөлмөр эрхлэлтэд дэмжихтэй холбоотой эмэгтэйчүүдийг хөдөлмөр эрхлэлийг дэмжих, бичлэгчдийг дэмжих, хөгжлийн бэрхшээлтэй хүний хөдөлмөр эрхлэлийг дэмжих, залуучдын хөдөлмөр дэмжих гэсэн 4 арга хэмжээ туссан. Энд арга хэмжээнд хэрэгжүүлэх хөрөнгө 72.4 тэрбум төгрөгийн хөрөнгө бол манад байдаг хөдөлмөр эрх дэмжих сангийн хөрөнгөөс бол хэрэгжихээр бол хөгжлийн төлөвлөгөөний төс тусгацсан. За дундаж давхаргын хувьд бол орлогын түвшинд ажилгүйд ядуурлын түвшин өндөр, дундаж орлого бага байгаа нь иргэдийн амьдралын чанартай сөргөөр нөлөөлж байгаа. За үндэсний статистикийн хороноос бол 2 жил тутамд бол ядуурлын түвшнийг тоосдог. Ядуурлын түвшин бол одоогийн байдлаар 27.1% байгаа. Энэ ядуурлын шинжлэн тогтоосон. За үндэсний статистикээр Дэлхийн банк таамд ядуурлын шугам бол 418,094-гээр болгон шинжлэн тогтоосон байгаа. За ядуурлын шугамаас За хариултыг гүйцэлгье. 7 номерын микрофоныг нээ. За ядуурлын шугамаас доогуур хэглээтэй 914.2 мянган хүн байгаа үед ядуурл өртгөд ойрхон 346.4 мянган хүн байна. Ядуурл 10.3% нэмэгдэх эрсдэлтэй байгаа. Нийт ядуур хүн амын бол 57% нь бол хот суурин газар, 43% нь бол хөдөө орон нутгт байна. Өнөөс 37% нь бол Улаанбаатар хотод, аймгийн төвд бол 19%, сумын төвд 20%, хөдөө 23% нь амьдарч байгаа гэсэн энд гарсан байна. За ажлын хэсгийн 7 номер Монгол банк. За Монгол банк ургамал сувд мөнгөний бодлого судалгааны газар. За 2026 онд ерөнхийдөө ипотекийн зээлийн санхүүжилт 680 гаруй тэрбум төгрөг байхаар байгаа. За үүний 400 гаруй тэрбум нь одоо ипотекийн зээлийн бондын эргэн төлөлтөөр хийгдэнэ. За 280 орчим тэрбум төгрөг нь болохоор хуримтлалын сангийн өгсөөр хийгдэхээр төлөвлөгдсөн байгаа. За ажлын 7 номер энэ нөгөө санхүүгийн хүртээмж яаж нэмэгдсэн бэ? Зээлийн хөв бууруулах ажил чи юу болсон бэ гэсэн асуултууд бас асуусан шүү дээ. За зээлийн өсөлт бол ерөнхийдөө нэг 20 гаруй хувьтай байгаад өнгөрсөн оны сүүлэхэд одоо бол нэг 16-7% руу ирж бол буурч ерөнхийдөө бол бодит дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн түвшинд буюу зохистой түвшинд ирж бол буурсан байгаа. Үүн дотроо бол бизнесийн зээлийн өсөлт бол одоо өндөр түвшинд буюу харьцангуй өндөр түвшинд буюу одоо 20 орчим хувьтай байж байна. Хэрэглээний зээлийн өсөлт бол нэг 10-аас доош буюу 9-8% руу ирж бол буурсан SARS-ийн төр зэрэгтэй байгаа. Ерөнхийдөө бол бизнесийн буюу одоо хувийн хвшилт олгогчид зээл бол харьцангуй өндөр түвшинд хадгалагтай төр дэмжин нь бол бас боломжийн байгаа гэж бол харахаар байгаа. За Эрдэнэт гишүүн тодруулъя. За Монгол банк би нөгөө зээлийн хүү хэдэн өөр буурваа. Моргжийн зээл чи одоо эргэжил хэдэн хүнд хичнээн одоо метр квадрат орон сууцад олох вэ гэдэг талаар би тодорхой хариулаач гэж бол сайн байна. За дээрэс нь энэ дундаж бүлгийг би одоо бий болгох чанартай ажлын бий болгоход за яг би бол одоо өөрөө хөдөлмөрийн яам хөдөлмөр хэлтэн үнсээ зөвлөмөл байхад мэдчихээн. Ерөнхийдөө манай энэ том төслүүд, мега төслүүд, за хөнгөлтэй зээлүүд гэдэг энэ зүйл дээр нэг зүйлийг орхиод байдаг нь яг энэ төслийг давуу ирэхээр гэдэг юм уу тендерээр авснараа хичнээн одоо ажиллах хүчийг бий болгохын, хичнээн жижиг дунд үйлдвэрлэлийг араасаа дагуулж одоо дэмжлэг бий болгохын гэдэг дээр ерөөсөө баг үнэлгээ нэг сайн хийдэггүй. За манай одоо хөдөлмөр хэлтэн үнсээ зөвлөл маань үндсэндээ нэг 90 тэрбум төгрөгөөл тавьдаг. За бүх аймагуд дээр энэ мөнгнүүд нь бол хасагдсан байлээ. Тодруулаад 1 минут авчих. За хариулт хангалтгүй гэж үзвэл юм таав. За ажлын хэсгийн 5 номерын микрофоныг нэ. За 26 оны 3 дугаар улирлын байдлаар зээлийн үлдэгдэл өмнөх оны мөн үеэс 16.6% өссөн байна. Үүн дотор бизнесийн зээл 20%-аар 20.1%-аар хэрэглээний зээл 9% өссөн. Тэгэхээр харьцангуй зээлийн одоо эрэлт боломжийн байна. За хамгийн гол нь зээлийн чанар ямар вэ харахад бол чанаргүй зээл нийт зээлийн үлдэгдлийн 5.1%, буюу өмнөх оны мөн үетэй харьцуулахад ижил түвшинд байна. Гэхдээ энэ бол 1, 2, 3, 4 дугаар сар шүү дээ. Бидэнд бодиттой тулж байгаа томоохон сорилт, эрсдэл
Энэ бол гадаад орчинд аюулгүй байдлын орчинтой үүснэ нөхцөл байдалтай холбоотойгоор шатхууны үнийн өсөлттэй холбоотойгоор инфляцийн нөлөө орж ирнэ. Дунд үед одоо 6-7 сараас ахуулаад бодиттой нэмэгдэх байх. Хэрвээ энэ байдал докторчихгүй урт хугацаанд ингээ ужрах хандлагатай байх юм бол одоо хүнс, шатхуун, бордоо, тесрэх бодис гээд манай гол одоо 100 Ажлын хэсгийн 7-8 микрофоныг нэ. За зээлийн хүү бол 3 сарын байдлаар дундчхүү бол 17.37% байгаа. За шинээр болсон зээлийн хүү бол ерөнхийдөө бас 17.6% орчим хувьтай байна. Ерөнхийдөө бол сүүлийн одоо жил гаруй хугацаанд бол зээлийн хүү бол бас 0.7%-аар 0.71% бол өссөн юм төр зөрөгтэй бол харагдаж байна. Гол нь энэ дээр бол бизнесийн зээлийн хүү бол болоод хэрэглээний зээлийн хүүнүүд бол ерөнхийдөө бас өсөх юм хандлагатай явж байна. Үүнд бол гол нь бас инфляц нэмэгдсэн, за гадаад орчны эрсдлүүд нэмэгдсэн, тодорхой улс байдал нэмэгдсэнтэй холбоотойгоор зээлийн эрсдлүүд нэмэгдсэн нь бол гол нь өссөн гэж бол харж байна. За гэр бүл хөдөлмөрийн гамлын яам 7-8 дээр гүйцээж хэрэглээ. За яг бодиттой хөдөлмөр эрхлэлд дэмжих гэхлээр бол хөдөлмөр эрхлэлт дэмжих сангаас бол тодорхой арга хэмжээнд хэрэгжүүлж байгаа. За энэ жилийн хувьд бол яг 5,000 зорилтод өрхийг за хөдөлмөр эрхлэлд сургаад, хөдөлмөр байршлын баримт сургаад ийм ажлуудыг хэрэгжүүлж байгаа. За эргэж ажиллаж гэсэн хэрэгжилүүд бол ингээ үргэлжлээд явахаар энэ хөгжлийн төлөвлөгөөнд тусгацсан байгаа. За Эрдэнэт гишүүн тодруулъя. Эрдэнэт гишүүний микрофоныг нээ. За яг асуугаад байвал зөндөө байгаа учраас ингээд орхиё гэж бодож. За ерөнхийдөө энэ төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд яамд маань яг наривчсан ямар төлөвлөгөөтэй байгаа юм бэ гэд энийг цахимаар тавиад тэнд энэ юун дээр нь дарахаар тэг наривчсан төлөвлөгөө юм чинь дид юунууд нь гарч ирж ивэл их ойлгомжтой байхаар байна. Тийм боломж байвал бас нэг бэлдэж өгвөл сайн байна гэдгийг бол бас хэлмээр байна. За тэр зээлийн хүүгийн хувьд бол одоо үндсэндээ бол энэ зорилт хангагдахааргүй л одоо харагдчихж байна л гэж баг хэлчих шиг боллоо. Тухайлбал одоо энэний эсрэг тэгвэл яг ямар арга хэмжээ хийх юм бэ гэдгийг хөгжлийн төлөвлөгөөнд дээр тодорхой тавьж өгүүлэх сайн байна гэдгийг бол хэлмээр байна. За тэр хөдөлмөр эрхлэлт мэрхэлтэй холбоотой хэлэхэд одоо манай энэ төрөөс худалдаа авалт хийж байгаа, төрийн ажил төрөл гүйцэтгэж байгаа энэ зүйлүүд дээр бодит бас үнэлгээ хиймээр байна. Эргээд эдийн засгт ямар нөлөө үзүүлж байгаа, хэдэн төгрөг нь Монголдо үлдэж байгаа, хичнээн одоо ажлын байр бий болгож байгаа, хичнээн аж ахуй нэгж байгууллагыг дэмжиж байгаа гэдэг ийм нэг үнэлгээ гаргаж өгвөл бол нэг сайн байна гэдэг хэл. За санал хэллээ. Ганбаатар гишүүн.